사람이 오는 일이 거의 치대야. 저거 있을 때 그치. 님치팀이죠. 님치팀에나 어떻게 사장 이끌어야 돼요? 네, 그걸 내시고 가락치고 за цасын их л авах гэж байгаа. Аа чи гар таслах нэ. Ох ямар гоо. Гараас үсэ чи хүч чи. Тэний оролдог. Гадгүй наад чи. Тэний энэ дэсийг урчсан. Бодлоор үлгэ үзье. За, осныхаа юмсаа олчлаа. Шүтээж байгаа юм уу? Яа тийл тийл хэвч та. За яаж татах юм бэ? За болцсон болцсон. Болгочлаа.
Шонд нь хатгсан юм байна. Шонд нь төмөр